Сайн байна уу? За, тун удахгүй Америк нэгдсэн улсын Калифорниа мужид зохион байгуулагдах гэж байна. Марин хуур 2 дугаар фестивалын Монгол аялалгүй 2 тоглолтороо та бүхэнтэйгээ уулзах болсондоо маш их баяртай байна. Мөн Вашингтон ДС хот орчмын Марин хуурын сурагчид болон эцэг эхчүүд маань Калифорниа мужид зорход бэлэн болсон байна. За, ингээд тун удахгүй Монгол аялалгүй тоглолтороо уулзъя.